байрлаж байгаа Улсын онцгой комиссийн шуурхай штабд ажиллалаа. Цар тахлын эрсдэлтэй энэ цаг үед төрийн байгууллагууд уялдаа холбоогоо сайжруулаагүй асуудал байна. Ерөнхийдөө цар тахлын асуудлыг төрийн байгууллагууд бие биенээ рүүгээ чихэхгүй хамтран ажиллах ёстой. Жижиг гэлтгүй асуудал бүрт нь анхаарч ажиллана гэдгийг сануулсан юм. Цааш та Улсын онцгой комиссийн шуурхай штабыг шадар сайд удирдаад ажиллах нь зөв гэсэн саналыг ч хэлсэн юм а. Цар тахлын эрсдлийг хохирол багтаа даван туулах тооцоо судалгааг Эрдэмтэд ерөнхий сайдад танилцуулсан юм. Бид цагаан сарын баярыг өгч энэ бием гаргаас эхлээд 16 хоног бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжих хэрэгтэй. Ингиж хөл хорой тогтоож чадвал халдвар тархах эрсдлийг 90 гаруй хувиар бууруулна. Үгүй бол 3-р сард цар тахлын улмаас 3000 гаруй хүн эмнэлэг твэвтэж цаашид эмнэлэг ачааллаад ийлэхгүй төрнө. Зөвхөн хүнд өвчтнөөл эмчилж үлдсэн хүмүүсийг гэрээр эмчилгээс аргагүй нөхцөл байдал үүсгэр байгааг судалгаанд үндэслэн тайлбарллаа. Энэ үед юу болдгоо гэхээр дэлхийн жишгээр хүн амын 2% нь өвч авсан хүний 2%-наас урддаг шүү дээ. Ингээд тооцоо хийх юм бол хэдэн 100,000 хүн гарчаа, хэдэн мянган хүн гарна. Одоо нөгөө жинхэнэ цар тахал гэдэг нь утгаараа эхлэнэ гэж ингэж хэлдэг. Энэ хөл хорийг тогтоохдоо маш чанартай тогтоох юм. Одоо яг таны сайн хэлдэг шиг бид нэр хүртэл маш өндөр зарчимдаа тогтоох юм бол энийг бариад авах болцоод бид нар энийг хянаад авах сүүлийн боломж. Эрдэмтэн судлаачдын саналыг засгийн газар бодлого шийдвэртээ тусгаж ажиллана гэдгийг ерөнхий сайд илэрхийлсэн. Манай улсын мэрэгжлийн байгууллагууд коронавирусын халдвар урд хөршөд бүртгэгдснээс хойш иргэдийг амны халдаа зүүж хоорондоо зай барихыг анхааруулж ирсэн. Харин энэ зөвлөмж яг энэ танхимд хэрэгжиж халдвар хамгааллын дэглэмээ мөрдөх ёстойг ерөнхий сайд сануллаа. Энэ үеэр Эрүүл мэндийн яам улсын онцгой комиссийн шуурхай штабын ажлын уялдаа холбооны асуудлыг штабын дарга Ууган Баяр хүндсэн юм. Бид нар эрүүл мэндийн яам дээр шилжиж ирээд ажилласан. Энэ байшин дотор. Ингээ дотор нь байжгаад үйл ажиллагаа зохион байгуулах дэмжлэг үзүүлээ хамтрын ингээд явсан. Мэдээллийн менежмент энэ бол одоо энэ цаг мөчиг хүртэл хуулийн хангалтгүй байна. Эрүүл мэндийн яамынхаа хандлагаа өөрчлөх хэрэгтэй. Шуурхай штабын хамт олонтой нэгжиж ажиллах хэрэгтэй. Тэм учраас ам ажил хоёр зөрөхгүй байх энэ менежмент руу хөтөлөө явах хэрэгтэй. Дахиад хэлье. Дунд доод шатны менежментийг шатар сайтаа сайжруул. Бид сан газрын хэрэглэх газар дээр ажиллаж байхдаа маш их олон юм ярьснаас өөрөө би мэдэрдэг гэсэн. 120 гаруй хүнтэй яамдуудад яг ажилладаг 25-30 хүн л байт юм л. Өнөөдөр ч гэсэн энд маш ачаалльтай хүн хэд байна. Өдөр тутам ирээд цагаа бүртгүүлээд харагдаад өнгөрч байгаа хүн хэн байна? Энэ ачааллыг тооцох ёстой. Дээд шатанд бодлого шийдвэр гардаг. Харин шийдвэрийг нь шат шатандаа нуглаа үүсгэж завхруулдаг асуудал байгааг ерөнхий сайд сануулсан юм. Жишээлбэл тусгаарлах байранд халдвар хамгаалал мөрдөгдөөгүй олон байранд бий. Тиймээс энэ чиглэлд авлигатай тэмцэх газар цагдаагийн хяналт шалгалт оруулах хэрэгтэй. Энэ өрөөнд өрөөстө байгаа иргэдийн санал гомдлыг хэрхэн шийдвэрлэж байна? Утасны дуудлага бүрт дүн шинжилгээ хийж байна уу гэд олон асуудлыг 14 хоногийн дараа ирж шалгана гэлээ. Цар тахлын үед иргэдийнхээ сэтгэл зүйг мэдэрч ажиллах шаардлагатайг ерөнхий сайд хүндсэн юм. Энэ сард 4 удаагийн тусгай үргийн нислэг